Хэлэн тэхинэх модонлуу жилийн хаврын тэргүүн Улаанбар сарын шинийн 15 эх хөрөлийн бэлгцэн өдөр олон түмний буян заяаг дэгшдэгхийн тухайд 12 жилтний засалга Ганжуур, Жадам, Сундүй зэрэг эх хүлгэн судруудыг уншиж, Лүүжин 50 заслын дээд 3 гүрэм нас буян дэлгэрхийн тухайд цагаан дэрх хийсэн буян бүгдийг аривдуулахын тухайд Ерөөл бүгдийн хаан Санжид Молон Хуран Алтан гэрлийн даллага авч урлаг соёлын алдартнууд айдууган өргөн. Хуран цугласан сүсгтэн олонд номын авшиг шингэсэн утлага аршаан хүртэн олуулаан үйлдсэн буян цаглашгүй гэдэг. Нийтийн буяны хураам буяны номд даган байсгад сүсгтэн олон та бүхнийгэн өрн залж байна. Олон зуун жилийн хаврын ихэн сарын шинийн 15-ны сар дүрх тэр сайхан өдөр авшиг шингэсэн Монгол бүхэн өргөндөө. Шинийн 15 дотроо багтаад зал номоо хийлгэдэг. Луужилтны цэслийг онцгойлон хийж унших юм байнамаа. Далай түмэн та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Хамтдаа дуулцгаая. Хамтдаа хураалцгаая. Модон луу жилийн шинийн 15-ны засал ном хурах ёслол 2-р сарын 24-ний Бям гаригийн 17 цагт Монгол бүхийн өргөнө. Монгол нутагт хаврын тэргүүн сар айлчлан ирлээ. Хаврын тэргүүн бар сарыг Монгол тооллын тэргүүн сар хэмээн үздэг бөгөөд шинийн 15-ны дотор багтаан буян номд шамдаж тухайн жилийн заслан хийлгэхийг эрхэмлдэг уламжлалтай. Цагаан сарыг буяны сар хэмээдэг бөгөөд шинийн 1 бурхан багш заларсан их дүйцэн өдөр, шинийн 8 оточ манал бурхны номоо номлож заларсан өдөр, шинийн 15 аюуш бурхны заларсан дүйцэн өдөр ажээ. Эдгээр их дүйцэн өдрүүдэд хийсэн буян 1000 түмээр үржидэг хэмээн бэлгшээдэг. Тэр дундаа шинийн 8 15-ны өдрүүдийг илүү онцгойлон үздэг. Учир нь бурхны шашинд энэ өдрүүдийг тамийн хаалга хаалттай өдөр хэмээн үздэг бөгөөд бурхан багш хувилгаан дүрэн олсон гайхамшигтай буйны энэ өдөр бурхад замбуу тэгд заларан ирдэг байна. Тиймээс энэ өдөр хийсэн альва нэгэн үйл, буян нүгэл асар их аривжиж байдаг тул хүмүүн бид эрүүлэнх амар амгалан хүсэн энэ өдөр буян үлдэж, хурал номд даган байсаж, би хил сэтгэлийн ариусган, муу үйл, муу үгийг дэвчин өнгөрүүлдэг уламжлалтай. Шинийн 15 маань бурхан мөхшийн их ерөөлийн өдрүүд байдгаа. Шинийн 15 дотор одоо бүгдээрээ сайхан засал номоо хийлгэснээр илүү их буйныг хураадаг. За тэгээд одоо тэр сайн үйлс мөн одоо засал ном уншуулахад их сайхан буйнтай. Үний хийсэн буйн ном бүгд одоо үржин аривжин дэлгэрдэг. Шинийн 15-ны энэ дотроо заслаа хийлгэх бол одоо их сайн байдаг гэдэг. Багасаа л эмээгээсээ дуулж өссөн болохоор энэндээ бас их итгэлтэй. Дандаа шинийн 15 дотроо хурал номд оролцож, зул хүжээ өргөж, даллага ахуулж ингэж ирсэн. Хүн яг амин дээр тулсан чухал ажлаа ажил ч юм уу, амьдрал дээр юу тохиолддгийг те тэр бүлбүл болгоныг бас заримдаа холбож үзэх гээд байх талтай ч юм шиг харагдаад байдаг аахгүй юу надад. Тийм болохоор зэрэг засал ном Монгол хүний хувьд засал ном хийх нь бол маш их зөв юм байна. Зүйтэй юм байна. Энэ ямар нэгэн мухар сүсгч юм уу биш гэж би ойлгож явдаг. Энэ бол сэтгэлийн ариусл те. Одоо сайн сайхны төлөө бүх юм ариун сайхан байхын төлөө ч гэдэм үү. Одоо хүн өөртөө нэг тийм зарчимтай ингээд явчихаар зэрэг тэрнийхээ дагуу засал номоо хийлгээд ингээд явчихаар сэтгэл санаа хүртэл ариусаа сайхан болж байгаа юм шиг те. Хэлэн тэхинэх модон луу жилийн хаврын тэргүүн Улаанбар сарын шинийн 15 эх хөрөлийн бэлгцэн өдөр олон түмний буян заяаг дэгшдэгхийн тухайд 12 жилтний засалга Ганжуур, Жадам, Сундүй зэрэг эх хүлгэн судруудыг уншиж, Лүүжин 50 заслын дээд 3 гүрэм нас буян дэлгэрхийн тухайд цагаан дэрх хийсэн буян бүгдийг аривдуулахын тухайд Ерөөл бүгдийн хаан Санжид Молон Хуран Алтан гэрлийн даллага авч урлаг соёлын алдартнууд айдууган өргөн. Хуран цугласан сүсгтэн олонд номын авшиг шингэсэн утлага аршаан хүртэн олуулаан үйлдсэн буян цаглашгүй гэдэг.
нийтийн буйны хураам буйны нонд даган байсгад сүсгтэн олон та бүхнийгэн өрн залж байна. Одон зуун жилийн хаврын ихэн сарын шинийн 15-ны сар дүүрэх тэр сайхан өдөр авшиг шингэсэн Монгол бүхэн өргөндөө. Шинийн 15 дотроо багтаад зал намаа хийлэгдэн луу жилдний цэслийг онцгойлон хийж унших юм байнамаа. Далай түмэн та бүхнийгэн хүрэлцэн эрхийг урж байна. Хамтдаа дуулцгаая. Хамтдаа хураалцгаая. Модон луу жилийн шинийн 15-ны цасал ном хурах ёслол 2-р сарын 24-ний Биям гарагийн 17 цаг Монгол бүхийн өргөнө. Шинийн 15 гэдэг бол өөрөө маргааш нь магадгүй шинийн 16 гэж байхгүй. Тэгээд 15-наас ахуулаад одоо сар бол одоо арай өөр хэлбэр шилждэг гэж гэдэг юм уу. Энэ одоо ертөнцийн тоол бол одоо монголчуудын энэ сартай энэ тэнгэртэй байгаль дэлхийтэй харьцаж байгаа энэ харилцаа бол өөр болдог учраас энэ шинийн 15 гэж ярьдаг бол их учир утгатай л гэж ингэж удаан бол ойлгож явдаг. Их сайхан хүлгэн судруудыг айлтнаа. За ганжуур судар, жадам судар, сундуй, алтан гэрэл гээд одоо их сайхан хүлгэн судруудыг айлтна. За мөн одоо бүх жилтнүүдийн заслын номыг номнод уншнаа. Мөн одоо энэ жиллийн онцлог одоо жил гарч байгаа луу жилтнүүд, мэнг голлох, за суудл өнцөгдөх, наш дүрсэм, за тэгээд их харш жил нь орж байгаа нохоо жилтэн, бага харш жил нь орж байгаа өхөр хон жилтнүүдийн заслын номнуудыг одоо онцгойлон хийнэ. Тийм болохоор сэтгэн олон та бүхэн маань сайхан засал номдоо сайхан шамдаарай. За тэгээд манай хийдийн лам уургууд маань сайхан лүүжин тавинаа. За лүүжин нь одоо хүний цаслын номд уншигддаг. За лүүжин тавиулснаар тэр жилийн гай борцод бүхэл л одоо муу зүйлээс холуур. За тэгээд сайхан ажил үйлсийн борцод саад болгон арилж үйлс бүхэн сайхан дэлгэрдэг ийм сайхан эрүүлтэй чанлуутай ном юм аа. Тийм болохоор бүгдээрээ сайхан лүүжин номдоо даган байсч, за тэгээд бүгдээрээ сайхан эрэхтэй хишиг даллагын хаавуутыг авчираад хишиг буйнаа сайхан ураалан дуудах юм байнамаа. 2020 оноос эхэлж 26,000 жил хүлээсэн бомбын эрин үедээ одоо бид нар дэлхийн нийт хүндрэлтөд хөл тавьж байгаа. Тэгэхээр энэ цаг үед бид нар энэ цаг үед төрсэн энэ дэлхий дээр байгаа 8 тэрбум гаруй хүн одоо дотроос одоо ухаажсан яах вэ гэхээр сэтгэлээ зүв байлгах, сэтгэлээ ариун байлгах, аль болох сэтгэл зүг энэ одоо тогтвортой байлгах энэ одоо шилжилтийн үед бол хүн ирж байгаа. Өөрөөр хэлбэл одоо аргын тооллоор явж исэн буюу өнгөрсөн 20-р зууны хүртэл хүн төрөлхтний явсан тэр аратанлаг, адгууслаг, тэр хүчтэй нь хүчгүйгээ барьж иддэг тийм нэг нэгнийхээ дээр гарах гэдэг эд хөрөнгөний, эд материалын хэлбэрийн одоо тэр их тийм хэлбэрдэлтийн юм их хөөдөг тэр цаг үе одоо гадаад байдлын цаг үе өнгөрч дотоод би сэтгэл рүүгээ өнгийх тэр алтан цаг мөч тийм хариуцлагатай хүн төрлөختний эхлэлийг тавих үндсэн юм дээр бид бас шилжилтийн нийгэмд амьдарч байгаа. Тийм ч учраас харахад одоо ингээл яг одоо гин байдлаар зөвхөн Монголд гэл харахад маш олон йог, бясалгал, тэ өөрөө өөртөө ажиллах ийм төвүүд маш олон хүмүүс зөвхөн та дэлхийн иргэдгэрэл иргэн таал өөрчлөгдсөн байхад болно гэдэг яг ийм дотоод төв рүүгээ би төв рүүгээ чиглэсэн байгаа. Тийм учраас засал ном гэдэг бол өөрөө сэтгэлийг хамгийн зүв байлгах хамгийн том дадал буюу зүв байлгах эхлэлийг л хийжэл одоо хэлнэ. Бодол бүхэн одоо биелдэг гэж сайхан бүхнийг бодоод сайн бүхнийг бүхний төлөө хүн явж явах юм бол одоо хүний ажил үйлс бүтдэг. Тэгээд миний хувьд бол бас өөрөө их шашин шүтлэгтэй өглөө болгон отгон тэнгэрийн харахандаа нарандаа сүг өргөд арц сүжээ угуулад одоо ажилдаа гардаг. Бүх юм бодлоос үүдэлтэй байдаг учраас одоо шинийн 15 дотроо багтаагаад засал номоо хэлгэцсэн байхад тэгээд ер нь аясаараа алцахгүй амжилттай сайхан явдгаа. Ер нь бол хүн чинь ер нь дотор байгаа асар олон зүйлийг л одоо магадгүй тархинд байгаа ч гэдэг юм уу бүтэхгүй чадахгүй мэдхгүй олон зүйлийг төлөө сэтгэл санаагаа чилээж идэг тий энэ болгоныг одоо ариусгадаг цэвэрлдэг магадгүй ингээд нэг өөрийгөө нэг сайхан бүтэн сайхан цэвэрлээд ингээд гарах за тэгээ номын дуу сонсоод за ингээд
сэтгэл нь сайхан ариун байхаар бүх зүйл нь сайхан ариун болдөг юм байна гэж би ингэж хөвдөн бол ойлгодог. Тийм учраас энэ одоо тэр олон сайхан хүмүүсийн хүч, энерг ингээ бүх зүйл ингээ биеиндээ шингэж ингэжээж одоо өрөөл болж байна. Магадгүй одоо энэ өдөр бол би энэ Тэнгэр газар хоёрын дундах ийм сайхан одоо хилмэрийн өдөр байдаг юм байна гэж ингэж ойлгодог. Маны ерөөл тэргүүтээ ерөөлийн хаан сайхан ерөөлүүд айлднаа. Аа ингэснээрээ одоо бурхан болоочд маань төрөл тутамдаа дээд төрлийг олж төргнээ сайхан бурханы хутгийг олохын тухайд айлдж байгаа маа. Тийм болохоор сайхан бүгдээрээ давхар сайхан бурхан болооч нартаа ерөөл айлдуулж буян хураахнаа. Хилэн тхинэх модонлуу жилийн хаврын тэргүүн Улаанбар сарын шинийн 15 эхөрүүлийн бэлгцэн өдөр олон түмний буян заяаг дэгшдэгхийн тухайд 12 жилтний засалга, анжуур, жадам, сундүй зэрэг их хүлгэн судруудыг уншиж, лүүжин 50 заслын дээд 3 гүрэм, нас буян дэлгэрхийн тухайд цагаан дэрх, хийсэн буян бүгдийг ариудуулахын тухайд ерөөл бүгдийн хаан Санжид Молом хуран, алтан гэрлийн даллага авч урлаг соёлын алдартнууд ая дуугаан өргөн. Хуран цугласан сүсгтэн олонд номын авшиг шингэсэн утлаг аршаан хүртэн олуулан үйлдсэн буян цаглашгүй гэдэг. Нийтийн буяны хураам буяны номд даган байсгад сүсгтэн олон та бүхнийг өрн залж байна. Олон зуун жилийн хаврын ихэн сарын шинийн 15-ны сар дүүрэх тэр сайхан өдөр авшиг шингэсэн Монгол бүхэн өргөндөө шинийн 15 дотроо багтаад зал намаа хийлэгдэн луужилтны цэслийг онцгойлон хийж унших юм байнамаа. Далай түмэн та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Хамтдаа дуулцгаая, хамтдаа хураалцгаая. Модон луу жилийн шиний 15-ны засал ном хурах ёслол 2-р сарын 24-ний Бям гаригийн 17 цагт Монгол бүхийн өргөнө. За одоо мөн одоо сайхан хишиг даллага авнаа. 15-ны өдөр одоо хишиг даллага ахуулснаар айл өрөх албан газар одоо бүгдээрээ сайхан одоо хишиг буян аривчин дэлгэрдгээ. За тэр дэлгэрсэн хишиг буян маань одоо маш олноороо одоо аривчин дэлгэрэх ийм сайхан ерөөлтэй өдөр юм аа 15-ны өдөр нь. Хөгшчүүл маань даллагныхаа уутыг бариад ирсэн байдаг, идээгээ бариад ирсэн байдаг. Тэгэл бүхэн өргөө дүүрэн ингээд л хураалаад ном уншуулж явах. Үнэхээр одоо сүсэг бишрэмээр одоо сайхан байдаг да. Хүрэлцэн ирсэн сүсэгтэн олондоо. За энэ сарын их ерөөлийн одоо номын авшиг шингэсэн аршаа утлагыг тараах юм аамаа. Сүсэгтэн олон маань бүгдээрээ сайхан энэ аршаа утлагыг гэр орондоо сайхан аваачаад гэр орон галголомтоо сайхан ариун байлгахын тухайд за мөн одоо өөрсдийнхөө бие хэл сэтгэлээрээ сайхан ариусж энэ жилдээ ямар нэгэн гадны дотны гай барцдаггүй сансан бүхэн үйлс бүхэн сайхан дэлгэр сайхан байхын тухайд аршаа утлагаараа сайхан утж ариулаад ингээд хэрэглэх юм байнамаа. Энэ аршаа утлагыг ээж маань одоо гэр бүлийнхаа тоогоор авч хүн бүхэнд хүртээдэг. Бүхэн өргөнд маш олон хүмүүс ингээд тойроод суучихсан бид одоо хурал номоо хураад ингээд зүсгтнүүдтэй сайхан номоо тайлбарлаад ингээд хурал номоо уншихаар маш сайхан энерг энергтэй байдаг. Тэгээд ерөнхийдөө тэр хүмүүсийн дээр баясгалантай тэр сайхан царайг харж одоо тэр сайхан буянд шамтсан бүгдээрээ сайхан маань мэгтмээ уншаад ирхээ бариад ингэж гисэн тэр өвөө юмээр тэднийг харахад бол одоо маш сайхан одоо сүсэг дурж тэр ирсэн хүмүүсийн бас одоо хийж байгаа буянд нь бид бүхэн даган баясаж ингэж сайхан буян хурааж суудаг юм аа. Яг ингээд ном хурж байгааг, ном уншиж байгааг ингээд сонсохоор тийм хоолоо салгаад дуулаад байгаа юм шиг тий. Тэр их одоо найралтуу дуулаад байгаа юм шиг сонсогддөө шүү дээ. Тэгээд тэрийг их сонсоход их тийм тааламжтай, сайхан байдаг.
Тэгээд тэнд хуран цугларсан хүмүүс ч гэсэн харж хахад одоо тэрийг даган баясаад тий тэр номоо даган баясаад ингээд сууж байгаа нь одоо яг л ариухан тийм сайхан одоо юу ч бодлогоогоор зөвхөн тэнд одоо номоо даган суухад сууж байгаа хүмүүсийг харахад үнэхээр сайхан харагддаг. Шашны одоо тэр хиллэг дотор дандаа айдан явж идэг тий энгийн одоо бид ингээд сонсоход бол тэд нэг тийм аа на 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 гэл ингээд тий нэг юм ээ гэл ингээд нэг юм арцсан гэл нэг уугаал тий тэр ингээд тэр дунд ингээд нэг юм ингээд хаяа нэг дээрээ очоод тэгэл нэг зөөлхөн хөдөлж идэг штэ яг тэрнтэй адилханар нэг тийм гоё намуухан тийм гоё амглан тийм сайхан орчныг бүрдүүлдэг. Тэрний тэр дуу хоолой, тэрний тэр арц хүчний үнэр, тэр номын дуу, дээрээс нь тэр цан хингэрэг заа тэгэл тэр одоо нөгөө ингээл дуурал ингээл явахаараа нэг тийм нэг юм. Тэгэл тэр төмөн олон хурайлал, тэгэл тэр төмөн олны нүүр царай тий ингээл нэг тийм бүгд нэг тийм жаргаж амьдэрчээд яг үнэндээ бол тэр дотор. Олон ламдрын ингээд ном уншиж байгаа тэр их тэр номын хүчний тэр дуу номын одоо нэгэсний тарин шүү дээ. Тэрийг сонсохоор ингээд хязгааргүй их тийм сансрын уудамд аялж байгаа юм шиг мэдрэмжийг төрдөг. Тэгээд аль болох өөрийн мэдлэгөө хоёр тишээгээ найгадаг. Тэгээд аль болох сэтгэлийн гүнлүүгээ төвлөрч өөртөө шингээж тэр их энергийг өөрийнхөө одоо өөртөө залгиж аль болох хүчийг шингээж авахыг хүсэж тийм үлдэг өөрийн мэдлэгөө. Хилэн тхинэх модон луу жилийн хаврын тэргүүн Улаанбар сарын шинийн 15 эхөрүүлийн бэлгцэн өдөр олон түмний буян заяаг дэгштгийн тухайд 12 жилтний засалга ганжуур жадам сундүй зэрэг их хүлгэн судруудыг уншиж лүүжин 50 заслын дэд 3 гүрэм нас буян дэлгэрхийн тухайд цагаан дэрх хийсэн буян бүгдийг аривдуулахын тухайд ерөөл бүгдийн хаан санжид молом хуран алтан гэрлийн даллага авч урлаг соёлын алдартнууд ая дуугаан өргөн Хуран цугласан сүсгтэн олонд номын авшиг шингэсэн утлаг аршаан хүртэн олуулан үйлдсэн буян цаглашгүй гэдэг. Нийтийн буяны хураам буяны номд даган баясгад сүсгтэн олон та бүхнийгэн өрн залж байна. Олон зуун жилийн хаврын ихэн сарын шинийн 15-ны сар дүүрэх тэр сайхан өдөр авшиг шингэсэн Монгол бүхэн өргөндөө шинийн 15 дотроо багтаад зал намаа хийлэгдэн луу жилдний цэслийг онцгойлон хийж унших юм байнамаа. Далай түмэн та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Хамтдаа дуулцгаая. Хамтдаа хураалцгаая. Модон луу жилийн шинийн 15-ны засал ном хурах ёслол 2-р сарын 24-ний Бям гаригийн 17 цагт Монгол бүхийн өргөнө. Олон сайхан дуучид ирд дуулдаг. Тэр сайхан дуугаа олуулаа дуулаад за тэгээд ном уншуулаад ингэхэд хүний сэтгэл их сайхан ариусдаг. Дуу гэдэг бол гайхамшигтай хүний сэтгэлийг ариусгаж байдаг. Тэр нь бас үнэхээр одоо сайхан номын хүчтэй нийлээд бүр сайхан болно болдгоо гэж би боддог. Ардын дуунд хүмүүс их дуртай байдаг. Ялангуяа манай ахмадууд тэгээ ардын дуугаа сонсох дуртай байдаг. Дээр нь бас манай бурхан шашны холбогдолтой дуунууд нэлээд байдаг. Тийм болохоор тэр дуунуудаасаа дуулах бас их дуртай би. Өөрийнхөө хамгийн эрхэм нандин гэсэн сайхан дуунуудаас тэр өдөр тэр цаг үед өөртөө мэдэрсэн мэдрэгдсэн одоо энерги хуримтлуулж бусдад их олон хүнд тэрийг тэр ухаарлыг уянгыг хүргэж чадах дуунуудаас сонгож тэр ихшин та нартайгаа хамт байж сэтгэлээ зүв болгож олон зүвс энэ зүв болсон цаа шинэхэн одоо би сэтгэлээс гарсан тэр хүчээс гарсан энергиг дуу хоолоогоороо та бүхэнтэй хуваалцах болсонд баяртай байгаа шүү.
Миний хувьд хэм бол хэмэрлэг сайхан мөрдийн дуг магтан дуулах хажуугаар бусад сэдвүүдийн дууг бас дуулсан байдаг. Тэгээд ногоон дэрх бурхандаа мөргө юу гэсэн сайхан бурхны дуг бас дуулаад 7-8 жил болжээ. Сүүлийн жилүүдэд шашин хурлын цэнгүүн дээр очиод сайхан ногоон дэрхийн хадууг ихшгэлүүлээд морины хадууг дуулна. Тэгээд дуугаа дуулахын хажуугаар Монгол бохи өргөн тэр олон цугласан сүсгтэн олонтой хамтдаа давхар давхар заслаа хэлэгдэг тал дээр бол илүү давуу талтай гэж миний хувьд батдаг. Би бас та бүхэндээ өөрийнхөө айдаг өргөн барина. Дээрээс нь ижитэйгэн одоо бас хөрлцөн очиж номын дуу сонсон. Та бүхэнтэйгээ нэгэн өдрийг бас тэр Монгол бүхийн өргөнөө жарган сунаа гэж ингэж бодож байна. Тэгээ та бүхнийгэн шашин урлагийн цэнгүүндээ хөрлцөн ирэхийг урьж байна. Шашин урлагийн цэнгүүн дээр дуулахад бусад одоо зүгээр нэг тоглолтын дээр дуулах ч юм уу те бас тэрнээс арай өөр санагддаг шүү. Дуугаа сонсож байгаа, сууж байгаа байдал нь ч гэсэн ерөөсөө тэр өдөр одоо бүх юм л ийм сайхан гэрэлгээтэй ариухан сайхан санагддаг. Ном гэхээр одоо миний үеийн ялангуяа надаас доош ч юм уу ихэнх нь одоо миний үеийн залуучууд өсгөөчүүд бид одоо бас цагийн байдлаас юм уу ер нь бол бас нэг өсөд төрсэн энэ арган даллаар явж ирсэн бидний нэг бас нэг яатлчгүй нэг 80-аад онд төрсөн нэг үлдгдлүүд байна шүү дээ юм юм үтсэн. Тэгэхээр энийг ихэвчлэн бид юу гэж хүлээж авдаг вэ гэхээр за мухар сүсгтэй холбоотой тийм үү. За хэрвээ засал ном боллоо гэхэд цагаан сар боллоо шиний 15-ны өдөр эн засал намыг бол ээж юм уу эмээ өвөө л хийчих ёстой. Тэр хүмүүс л хийчин. Тэргүй хийчихдэг учраас бид тийм засал намдаа суух шаардлагагүй гэж боддог. А энийг та одоо Эрдэнэ Тунгалаг миний зөвснөр миний одоо өөрийнхөө энэ амьдралаар бас ойлгож ухаарсны сэжмээр та нар минь одоо нэг удаа ч гэсэн тэр олон том том намнуудыг олон лам нар унших тэр их хүч, тэр их энерги дээр нэг удаа ч болтхноо суугаад засал нам гэдэг бол заавал лам нар сууж ин мухар сүсгэн юм бишээ. Би сэтгэлээ зүв байлгаж, би төвтэй болж, миний сэтгэл ариуснаар надаас бүх зүйл эхлэлтэй болно гэдэг тийм сэтгэлээр таныг удаач гисэн очиж бас суугаад үзэрээ гэж бас ээж хүний хувьд, эмэгтэй хүний хувьд ялангуяа эхчүүдтэй, ээжүүдтэй, бүсгүүчүүдтэй уриалмаар та зөвөрчөж та гэртэн зөвөрнө, үр хүүхдэд нь хань ижилд нь бүх зүйлд нь зөвөрнө. Таны сэтгэл цэвэршчихэж бүх зүйл тийм цэвэр сэтгэлээр ариун сэтгэлээр хандна гэдэг сэжмээр та бас сонирхоод үзээрэй гэж бас хүсье. Модон луу жилийн хаврын тэргүүн сарын шинийн 15-ны бэлэгцсэн өдөр сүсгтэн олон та бүхэн минь ахан дүүсээ аав ээжигээ дагуулад хүрэлцэн ирээрээ. Номын цагаан буян дэлгэрэх болтугай. Шинийн 15-ны сар дүүрэх тэр сайхан өдөр бүгдээрээ сэтгэл оюунаа ирэх жилүүдэд энэ жилдээм бас цэвэр ариун сайхан зүв байх хамгийн том дадал одоо нам уран дээр хамтдаа уулзцгаая. Хилэн тхимэх модон луу жилийн хаврын тэргүүн Улаанбар сарын шинийн 15 их хөрөлийн бэлгцэн өдөр олон түмний буян заяагдагштгийн тухайд 12 жилтний засал ганжуур жадам сундый зэрэг их хүлгэн судруудыг уншиж лүүжин 50 заслын дэд 3 гүрэм нас буян дэлгэрхийн тухайд цагаан дэрх хийсэн буян бүгдийг аривдуулахын тухайд Ерөөл бүгдийн хаан Санжид Молом хуран Алтан гэрлийн даллага авч урлаг соёлын алдартнууд айдууган өргөн. Хуран цугласан сүсгтэн олонд номын авшиг шингэсэн утлага аршаан хүртэн олуулаа үйлсэн буян цаглашгүй гэдэг. Нийтийн буяны хураам буяны номд даган байсгад
сүсгтэн олон та бүхнийг өрн залж байна. Олон зуун жилийн хаврын ихэн сарын шинийн 15-ны сар дүүрэх тэр сайхан өдөр авшиг шингэсэн Монгол бүхний өргөндөө шинийн 15 дотроо багтаад зал намаа хийлэгдэн луужилтны цэслийг онцгойлон хийж унших юм байнамаа. Далай түмэн та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Хамтдаа дуулцгаая. Хамтдаа хураалцгаая. Модон луужилийн шинийн 15-ны засал ном хурах ёслол 2 дугаар сарын 24-ний Бямгайргийн 17 цагт Монгол бүхий